Эй, Самсул манайха та бүхэнд гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та бүхэндээ ээлжит нэгэн шатрын бэлтгэл олж байгаадаа баяртай байна. За яг одоо шатрын ертөнц болж байгаа нэгэн томоохон үйл явдлын нэг маань юу гэхээр шатрын дэлхийн авраг шалгаруулах хурлаа тэмцээн маань болж байгаа. За энэ хүү тэмцээн болохоор одоо Оросоос Хятадаас ингээи хоёр хүн бол хоёр зөв бүрийн мастер бол тоглож байна. За Оросоос бол мэдээж та бүхэн мэдж байгаа Яни Помняшти Непо гэж дуудах тий. Энэ залуу маань бол Оросоос одоо шалгарсан гарч ирсэн байна. За Хятадас болохоор Дин Лерин гэж хоёр тамирчин бол одоо хоорондоо өрсөлдөж байна. За энэ хоёр тамирчингийн тим бод ялсан хүн болохоор сонголт шатрын дэлхийн авраг болно гэсэн үг. За энэ удаагийн тэмцээний бас нэг онцлог маань та бүхэн бас энэ үед хэлүүлтгүй мэдж байгаа байх ч бодож байна. Одоогийн дэлхийн авраг Магнус Карлсон маань бол альбан ёсоор тий зодог тайлсан байгаа. Нэгэсэндээ би одоо ахиа өрсөлдмөргүй байна, тогломоргүй байна гэд зодог тайлж байгаа. Нэгэсэндээ одоогийн авраг маань бол Магнус Карлсныг хожиж өмнөх аврагыг хожиж одоо гарч иж байгаа авраг биш тийм ээ. Аа өрсөлдөгчийн тэмцээнээс шалгарсан галсан тийм бодо хоёр тамирчин бол хоорондоо үзээд ихэд авраг болно гэсэн үг. Энэгээр бол маань онцлогтой тийм бодо тэмцээн уралдаан болж байна. Та бүхэн бас санджиж магадгүй 1975 онд бол Анатолий Карпо Фишертэй тоглоогүйгээр дэлхийн авраг болжсэн байгаа. Нэгэснээр Фишер өөрөө болохоор тоглохоос татгалцсан. Тэгээд тухайн үед Анатолий Карпо бол шууд ингээд ингээд авраг болжсэн байгаа. А энэ удаад болохоор тэгээгүй байна. Энэ хоёр тамирчин болохоор кандидат тэмцээнээс бол гарч ирээд а тэгээд хоорондоо өрсөлдөж ээж ирэхэд айлын дэлхийн авраг болохоор болсон байна. Тэрүүгээр бас арай онцлогтой байгаа. За өнөөдөр би та бүхэнд энэ хоёр тамирчны тоглосон хоёр дахь үргийг бас танилцуулъя гэж бодоод байна. За яагаад би энэ үргийг сонгосон бэ гэхээр энэхүү үрг маш өрмөц үрг. За зарим сайтууд дээр бичсэн байгаа. Энэ үрг бол одоо өндөр зэрэглэлийн шатрын тэмцээнд одоо тоглогдсон хамгийн муу үрг. За мөн бас энэхүү одоо үрг маань болохоор өндөр зэрэглэлийн тэмцээнд те а тоглогдож байгаагүй нэг тийм сонин нүүдэлтэй тийм үрг болсон байгаа. За тийм учраас би энэхүү үргийг бол сонгосон байгаа. А эхний үрг дээр бол хоёр тал маань нийцсэн. Тэгээд хоёр дахь үрг дээр болохоор а Непо бол хар талаас болохоор хоцсон байгаа. Ер нь бол яг тийм одоо өндөр зэрэглэл ихэд хай левелд бол хар талаас хожно гэж баг байдаггүй. За мөнгийн тэмцээний бас нэг ахаа нэг онцлог маань юу гэхээр Хятадаас дэлхийн аврагын тэмцээнд анх удаа хүн оролцож байгаа. За тэгээ би та бүхэндээ өөрийнхөө зүгээс чадан ядан энэхүү бичлэгийг үл хийж байна. Та бүхэнээс ямар нэг өгөөжтэй байх болов уу гэж бодож байна. За тэгээ та бүхэн бичлэгтээ тавтай морил. A few moments later. За одоо бүгд өргөтөө оръё те. Тухайн өрг маань яаж тоологдсон? За бидний бас сурах зүйл маань юу вэ? Тэрийг бас бүгд харцгаая. За хятад тамирчин болохоор Динлэрэн Д4 гэж нэрсэн байна. За яг өндөр зэрэглэлийн тэмцээнд бол хамгийн их нүүдлүүд нь бол энэ нүүдэл байгаа. Бирсний уртлын хүүгээ хоёр дахь нь Д4 тий. За Морев 6 нүүсэн байгаа. С4, Е6. За одоогийн байдлаар бүх юм стандарт явагдаж байна. За Морев 3, Д5. За энэ маань болохоор яг ямар байдал үүссэн бэ гэхээр бирсний гамбетаас татгалцсан ойлбар үүсч байгаа энэ дэр. За энэ дэр яг стандарт нүүдэл ямар нүүдэл байж болох вэ? Морси 3 байж болно тий. За эдлээ Е4. Е4 нүүж байгаа болохоор ингэж одоо бас хүүгээ буцааж авах боломжтой гэдэг нүүдлүүлж байгаа гэсэн үг. За гівч яг энэ байдал дээр бол одоо маш сонин нүүдэл нүгцэн. За тэр нүүдэл маань ямар нүүдэл байсан бэ гэхээр H3 нүүсэн байна. За энэ нүүдэл бол яг энэ H3 нүүдэл бол өндөр зэрэглэлийн тэмцээнд ялангуяа энэ байдал дээр бол анх удаа тоглогдож байгаа тийм нүүдэл байгаа. Магадгүй энэ нүүдлээс болж бас хятад тамирчин бол хожигдсан байж болно. Магадгүй тэ магадaltaй байгаа. За энэ нүдний нүүнгүүд мэдээж одоо Оросын тамирчин Непогийн царай бол юу болоод байна гөхшүүн чи юу нүгэд байгаа юм бэ гэсэн тийм одоо байдалтай болсон байгаа. За тэ бүгд одоо харцгаая. It's gotta be the castle. Yeah. And indeed. Whoa. What? He mouse no he mouse slipped. The jeep one is the one it's the other one. It's not that one. It happens, you know. H3? The board is no, long. No, he's played H3. It happens. I mean, he tried to play G3, the hand slipped to the right, and this is crazy. This is crazy. Wow. H2, H3 has just been played on move 4 of this Queen's Gambit decline position. Not G3, folks. That's the Catalan. H3. За, бас энэ үүдээ нэг сайн тал нь юу гэхээр Непог бэлтгэлээс нь гаргасан. Тийм нүүдэл шилж болно. За, ер нь шатрын бүгдээрээ мэдээж техник нэг 10-15 нүүдэл дандаа онли нүүдэл байдаг гэдэг тийм ээ. Тэгээ Непог нэг бол маш сайн бэлдсэн байгаа. Гэвч энэ нүүдэл нүүснээр болохоор Непо төр бэлдсэн бэлтгэлээс нь гаргаад Непо болон Лирен хоёр яг өөртөөхөө тоглох боломжийг бас үүсгэж байгаа гэдэгээр бас тийм сайн нүүдэл байж магадгүй. За бас одоо хүмүүс хэлж байгаа.
За яг тэр нэг лирингийн те хитэн тамирчингийн бас тийм бол секонд гэдэг байгаа. Туслах багш их юм уу те. Тэр хүмүүс болохоор унгар гаралтай тамирчин Рапорт их мастер Рапорт байсан байгаа. Тэгээ Рапорт байсан болохоор Рапорт маань өөрөө бол ингэ одоо яг тийм онолд баригдахгүй санаа санаачлаг гаргаж тоглодог тамирчин байгаа. Тэгээ Рапортын нөлөө бас байсан байж магадгүй үзэж байгаа энэ нөхцөл маань. За ямар ч энэ нөхцөл нүүгдснээс хойшоо бол мэдээж одоо шинэ яам бол нөхцөлөө шаардлага гарна. Тэнгүүд яа яаж нүссэн бэ гэхэд ингэж нүссэн. За бизнес гэмбитийг хүлээн авсан хэлбэр үзэж байна. За Queen's Gambit accepted. За тэнгүүд болохоор Liren бол зүгээр л E3 нүссэн байна. Тэр мал хараад энэ хүүгээ буцааж авъя гэсэн бодолтой явж байгаа нөхцөл байна. За ингэнгүүд болохоор нөхцөл нь C5 нүссэн. За мэдээж энэ хүүгээ буцаагаад авсан байна. За A6 нүссэн. За яг A6 гэж нүдл маань болохоор ямар зөвхөн нүдлүүгээр энэ хүүгээ хойд нүх гэдэг байгаа B5 гэж. Энэ хүл нүдл гэж би бол харж байна. Та уг нь энэ нүдлийн оронд болохоор ямар нүдл бас байж болох вэ гэхээр ингэж дөвж болно. Идлээ, идлээ. За тэнгууд одоо яах вэ? Ингэж нүлээ. Сэлгээ хийлээ. Инглээ. C3 нүлээ, сэлгээ хийлээ. Энэ хүн майгро тоглолт маань бол маш тийм байрлалын тэ гой ингээд явж болох байсан байгаа. За гівч энэ дээр болохоор яаж нүсэн бэхээр A6 нүсэн байна. За A6 нүхэн бол асуудалгүй. За A6 нүхэн болохоор цагаан талуу сэлгээ хийсэн байна. Сэлгээ их нь угаасаа хамгийн сайн. Ноёны аюулгүй байдлыг хангах гэдэг бол хамгийн чухал байдаг байгаа. За төнгөд болохоор яасан бэхээр морь C6 нүсэн байна. За морь C6 гингүүд манайх морь C3. За одоо мэдээж нөгөө нүх гэдэг нүдлээ нүүн B5. B5 гингүүд болохоор дэлэрэн ингэж нүсэн байгаа. За тиймээ D3. За түнгүүд нөгөө тал нь болохоор тийм ээ B7. За B7-ийн оронд бас ямар хувилбар байж болох вэ гэх юм бол энэ дээр ингэж хэлж болно. Ингээд түнгүүд нь морь иш орж ирж тийш тавтлага үүсгэх юм уу те. Энэ хүмүүс маягийн бас хувилбар бол байж болно гэсэн үг. За ямар ч юм байдал бол ийм байдалтай болцсон байгаа. За түнгүүд A4 нүлээ. За A4 бол энэ сайн үйлдэл те. За аль нэг идэж болно, идэхгүй ч гэж болно. За аль хэрэг ингэ идлээгээ бодох юм бол ингээд орж идэх ч юм уу те. Нүүдлүүд цааш үржилнэ гэсэн үг шүү дээ. За, за тэгэнгүүт айлхаар A4-ийн хариуд нь ямар нүүдэл үүсэх байх юм мэдээж B4. Би ч гэсэн байсан бол ингэж нүгэлсэн. B4 мэдээж хамгийн сайн нүүдэл байгаа. За B4 гинх болохоор морь бол E4 орж ирнэ. За, морь E4 орж ирэнгүүт Непо болохоор морь A5 нүүсэн байгаа. Непогийн нүүдэл бол маш сонирхолтой нүүдэл. Нэгэн хэвийн тийм одоо удиртай нүүдэл биш гэсэн үг тийм ээ. За энэ нүүдэл маань явснараа тоглолт маань одоо илүү тийм одоо санаа санаачлаг гаргаж тээ. Тэрж одоо тоолох боломжтой гэж болж байгаа нүүдэл гэж одоо ойлгож бас болно гэсэн үг тийм ээ. За энэ байдлаар болохоор лирингийн хувьд маш буруу шийдвэр гаргасан байгаа. Ямар шийдвэр гаргасан бэ гэхээр энэ дээр бол морь F6-ийн морийг идсэн байгаа. Энэ юр нь бол маш буруу тийм алдаатай нүүдэл гэж хэлж болно гэсэн үг. Ата энэ нүүдэл нүгснээр болохоор энэ хүү ингэж идээд яг энэ чуган болоод онгоочж байгаа юм. Уг нь энэ байдал дээр хамгийн сайн нүүдэл нь ямар нүүдэл байсан бэ гэхээр мэдээж ингэж идэх байгаа. За ингэж идэнгүүт болохоор айл ингэж идлээ, хүүгээр идлээ, ингэж нүлээ. Энэ нүүдэл маань бол шууд энэ даруй хүүгээр идэх гэсэн тийм бодолтой нүүдэл бол явж байна. За ингэж дүнгүүд магадгүй C6 нүүж магадгүй тэгвэл морь идлээ тийм ээ. За морь идэнгүүт бир C2 нүлээ. Сэлгээ хийлээ, инглээ. Бэрс ядлаа, E4 ингээд. Энэ хүмүүс маягаар тоглолт үргэлжлэх боломжтой байсан. За альтернатив байрлалтай харъя л та. Яг энэ байрлал үүсэж байгаа те. Энэ дээр магадгүй бас удаа шин лирингийн хувьд ингэж нөгж болно. Тэгээд түүний яаж нөхөв? Идлээ. Даа нь яах юм? Ингэж идлээ. Морь идлээ, идлээ. Бэрсний идлээ, ингэж идлээ. Даа нь ингэж нүлээ те. За ингэж идлээ, ингэж идлээ. Ийм хүмүүс аюу хөлброс байж болно гэсэн үг. За ямар ч юм бол айл айл хөлбөр нь байх боломжтой байсан байгаа. Энд тэр даанч тгээгүй байна. Нүүдэл маань энэ байрлал дээр болохоро морь ингээдсэн. Ийм хөлбөр үссэн байна. За тэг юм бидэж хар тал бол ингэж идэж таарна. Ингэснээр одоо бол ингэж нүгээд энэ шугамыг бол авах боломжтой болж байна. За тэгэнгүүт болохоро лирингийн зүгээс дахиад л буруу нүүдэл үссэн байгаа. Уг нь энэ дээр одоо ямар нүүдэл хамгийн сайн нүүдэл вэ гэхэд ингэж нүх өстой байхгүй. Ингэж нүлээ. Ингээд идлээ. E4 нүлээ тий. За тэнгууд ингэж нүлээ. Ийм аягийн хөвлбөр бол явах боломжтой байсан байна. За гэвч энэ дээр яаж нүсэх мэхээр яг энэ дээр E4 нүс. За E4 нүгэнгүүд одоо мэдээж одоо яах вэ? Хартал
хүү урагшаа нөх боломжтой бол нүгэл таарна. C4 нүж орсон. За C2 нүж байгаа юм. Энэ дээр C1 нүх нь бас өөрөө өвшөө. Энэ дээр болохоор бүр ингэж нүх нь өөрөө жоохон эрсдэлтэй гэж үзэж байгаа байхгүй. Ингээд нүгүүд морь ингээд хаотрох боломжтой гэдэг үднээсээ бол лирэн бол те. Яаж төрсөн бэ гэхээр эндээс нэг ухарсан байгаа. C2 нүсэн байгаа. За C2 гинх болохоор бирсэн C7-оо дээр орж ирсэн байна. За тэнгуэд болохоор ингэж нүсэн байна. D2. За ингэнг хөтлөхөөр нөгөө тал маань ингэж нүсэн байна аа. За бас өөр юу яаж нүсэх болох вэ гэх энэ дээр бол шууд ингээ уртын сэлгээж бас болох хэрэгтэй болох байсан байгаа. За гэвч тэгээгүй байна аа. Ингэж нүсэн байна. За ингээд нөгөөд болохоор яасан бэ гэхээр ингэж нүсэн байна. Тэргээс энийг нүсэн байна. За эндээс нөгөө тал нь бол мэдээж Непа бол ингэж сэлгээсэн байгаа. Уртын сэлгээ. За энэ дээр болохоор маш сонирхолтой нүдэл нүсэн байгаа. Ингэж нүсэн байгаа. За мэдээж одоо энийг идэж болохгүй ойлгомжтой тийм энийг ингээд идэх юм бол мэдээж цагаан тал нь хар тал нь болохоор бирсэн алдна. Тэрс ингэж одоохондоо идэхгүй тиймээс Непа бол энэ дараа бол ингэж нүсэн байгаа. За ингээд ноён B8 холболон гот лирэн яаж нүсэн бэ гэхээр ингэж нүсэн байгаа. За ер нь гол зорилго маань болохоор одоо энийг ийш нь оруулах гэсэн тийм тэгснээр бас ноёоныхон талд илүү их юм одоо хамгаалт үүсэх гэсэн л оролдлого байсан болоо гэж харж байгаа. За ингэж нүсэн. За энэ одоо E1 нүдлийн оронд одоо бас бос нүдлийг бүгд харъя л да тийм. За ерөнхийдөө E1 нүсэн байгаа. E1-ийн оронд бас ингэж нүсэх болох байсан. За бүгд харъя. E1-ийн оронд ингэж нүс. Хэрвээ ингэх юм бол шууд C3 гээд ер нь бол лирэн бошоод хожигдно гэсэн үг. Тэ хүү бүр ийм амир уу шоорж ирнэ гэдэг маань бол ер нь аюултай байдгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгвэл бүгд дахиад хараад юм. А энэ оронд бас ийм нүдэл байвал ямар хувилбар явж болох байсан бэ харъя. За мэдээж морины идэж таарна тийм ээ. За морь идэнгүүт болохоор манай яг уу ингэх юм уу? За ингэн гүтлөхөр морин нэг бол энийг идэн нэг бол энд ирэх юм уу хөл рүү байж болно. За ши энд ирэх хөл рүү бүгд дээр харъя те. За морь B2 нөхөн мэдээж бирсэн идэн морь бас бирсэн идэн ингээд шаг идлээ ингээлээ. На ийм хөө маягийн хөл рүү. Гэтэ энэ дээр бол яг тийм ба материалын хөвд болохоро хар тал нь илүү бол явчихж байгаа. Тэ. За энэ дараа магадгүй ингэж нүдэх ч юм уу тийм маягийн хөл рүү явах боломжтой байсан байна. За бүгд дээр харъя. B3 дээр үрэ морь ингээ идсэн бол яах вэ? За бас адилхан идэн. За морь болохоор F4-д идэж шаг гэж байгаа юм. Бишний идлээ, идлээ. Тэгээ энэ идлээ ингээ нүлээ. За энэ тал дээр болохоор тийм ба хар тал илүү болж байгаа. За яг одоо шинэ лирингийн үед бирс ингээ хоёр хүн бодтой байгаа бол хар тал маань бол хоёр тийм ээ, хоёр тэрэг. Энэ болохоор хамаагүй илүү байрлал гэж хэлж болно те. Ийм баттай үлдчихэж байгаа ч гэдэг юм те. За бүгд нэг ахын буцаад те. За энэ дэр хэрвээ ийм үйл бас байж болно. Ингэх юм бол яах вэ? Ингээд лээ. Тэнгүүд ингэж нүдчих юм те. Ийм хүн маягийн нүд байж. За яг аль аль нь тийм бодны алдагдлаггүй ийм байрлал бас байж болно гэх зү те. За ийм хүн нүдүүд бас байж болох байсан байна. За буцаа бүгд те. Явс энэ байрлал үүссэн байгаа. За тэнгүүд болохоор хар тал бол F5 үүссэн байна. За F5 нүнгүүд болохоор ингэж төсөн байгаа. Тэмээгээ C2. За тэмээ C2 нүхийн оронд бас ингэж нүүж өрхөд болох байсан уу? Болох байсан байна. За ингэж нүх юм бол ер нь бол том алдаа гэж болно. Шууд ингэж нүчнэ. Хэрэв морь идэх юм бол яах вэ? Шууд идэ шаг. Ингэх юм бол яах вэ? Шаг. Ингэ идэх юм бол бирсэн орж ирээ шаг. За ийш нүх юм бол ингэ мат штт тэ. Ийм хоёрдоо хөлбөрлөөс орчих боломжтой байсан байна. Эндээс магадгүй ингэж нөх юм бол яах вэ? За бас ингэж мат. Ийм аюултай хөлбөр лөө орчих боломжтой байсан байна. За тэгэхээр одоо бүгд ахаад нэг харцгаач чи тээ. За ер нь бол ингэж нөвчөд байгаа шүү дээ. Эндээс ингэж нөвчөд байгаа. Тэ? Эндээс яг саяны одоо нүдлүүд төр бол тэ. Аа ингэж нөвсөн бол тэ. Ингэж нөвсөн бол маш том аюул ингэж одоо орж ирээд бол нөгөөтийн аюул орох боломжтой байсан байна гэж. Тийм хөлбөр байсан байна. За тэт энийг болохоор мэдээж одоо их мастер, супер их мастер бүгдийг нь тооцож байгаа. Тиймээс л мэдээж хойш ухрах нүсэн байна. За хойш ухраад игээд нүсэн байгаа тохиолдолд яаж нүхвэ гэхээр морио уул ингэж нүсэн байна. Морь C6. За морь C6 нүгэнгүүт
нөгөө тал нь бол ингэж нүсэн. За өөр бол нэг тийм нүгэд ах нүдлч одоо баг олдохгүй шах уу. Ингээд нүжин. За яг гот юм энэний оронд өөр бас ямар нүдлүүд байж болох вэ гэхээр бүгд бас боломж нүдлүүдийг харъя л да тий. За бас ингэж нүж болох лээ. Тий ингэж нүн. За тий ингэж орж ирлээ. Ийм хүм аяга тоглож болох лээ. За буцъя. А ингэж нүж болох юм байна тий. Ингээд нүрэх юм бол тий ингэж нүлээ. За бас юу ашиггүй нүдл гэсэн үү тий. За буцъя. За ингэж нүж болох юм. Идлээ идлээ. Ингэж орж ирлээ идлээ. Инглээ. Инглээ идлээ. За ийм хүм аягийн хөлбөрөөс байж болно бас. За ингэж ирэхэд олон янзын хөлбөр байж болно. Тэгэхээр яг уу лирингийн олон хөлбөр бол энэ хөлбөр байна. За ингэж дүнгүүд мэд энийг идэж таарлаа. Моритлээ. Бориш орж ирлээ. Бисн орж ирлээ. Хүүгээ дэвс руугаа нүүлээ. За мор буцлаа тий. За мор буцлаа. За мор буцхын оронд бас одоо шинэ ийм хөлбөр бас байж болно шүү дээ. Энэ хүү гэдэг хөлбөр. Тэгсэн бол энийг яаж явах байсны харьяа бүгдээрээ. Айл бол ингэж нүүн. Моритлээ. Инглээ. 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 Ийм хүм байгаа хөлбөрөөс явчих боломжтой байсан байна. За тэгвэл энэ тал дээр бол тийм бат харт тал бол хамаагүй лөө. Хамаагүй лөө. Юу нь бол хожиж байгаа бүх санаачлаг бол харт талын гарт байгаа. Одоо энэ дээр бас давталгаа үсгэж шít. Энэ морь бол одоо яг энэ шугамыг бол хааж өгч дээ, тэ. Тэгснээр одоо бирс болон харт имэгээрээ энэ F2 шугамдэр бол давталгаа үсгэж чинь. Ийм аюултай нүдл үсэх боломжтой болоод ирч байна гэсэн үг. За тэг бүгд дээр боцъё. За ингэж нүхт бол одоо тэгвэл морь энийг иддэг бол тийм сайн үйл биш юм байна. Тиймээс хойшоо ухарсан байна. За морь ингэж идсэн. Идлээ. Инглээ. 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 За ноён нүдлээ С3. Идлээ. Идлээ. Ахаас инглээ. За ер нь бол нэг нүгэд ах нүдл байхгүй дээ энэ дэр. За энэ дэр мэдээж ингэж орж ирлээ. Бирсэн нэг ишээ орж ирснээрээ энэ шумаа одоо авч байна. Одоо өөр баг ямар ч харахгүй. За одоо энэ дэр бол мэдээж Непа бол маш сайн нүүдэл нүүж байгаа мэдээж я тав. За ингээд нүхт бол одоо энэнд бол нүх нүүдэл байхгүй. Хамгийн байж болох нүүдэл нь одоо энэ нүүдэл. Тэгэхээр хүү идэж бирс гарлаа, идлээ. За ингэснээр бол ингээд харт тал бол материалын хувьд бол хамаагүй илүү болж ирж байгаа. За иймэрхүү маягийн үүрэг бол болж өнгөрсөн байна аа. Тэгээд бол Непа олондод 2 дугаар өдөр бол хоцсон байна. Тэгэхээр нэг тийм алдаатай нүүдэл, нэг одоо онлын бус муу нүүдэл ингээд ямар хорж ушигтай байж болох бүгдээр бол харсан байхаа гэж бодож байна. А тиймээс бүгдээр бол нүүдлээ нүхтэй бол маш зөв хамгийн оновчтой гэсэн нүүдлүүдтэй бол байнга хийж явж агараа гэж та бүхэндээ хүсье. Та бүхэн бас ямар нэг зүйлийг ойлгож авсан байхаа гэж бол найдаж байна. За тэгээ миний бичлэг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээ удахгүй оруулах болно. За тэгээд дараагийн бичлэгээрээ дахин уулзлаа. Баяртай.